Ус аймгийн Түргэн сумын Оршаанд бүгийн хэрэгэд жил бүр говьжигний овоо тахлах жилтний баярыг тэмдэглэн өнгөрүүлдэг боломжтой. Энэ жил нохой жилтүүдийн баяр тохиож манай сурвалжлахад дараах нөхцөлийг бэлтгэлээ. Та бүхэн тусан сууж таалан сонирхно. Малчид хөдөлмөрч та бүхний эмч өдрийн амар амарланг айлтхан мэдшилж байна. Юусын эрдний ойлоор баярын жавхайг нэмж, юусын хөлт цагаан туга хоомор яваан залж, юусын цагаан хүслээ цацад болон өргөж, юусын өсөн мэлэгтэй энэ сайхан өдөр тийм онжилгоод хэмээгч нохоо жилтнүүдийн зохион байгуулж байгаа баярын үйл ажиллагааныхүү ёслол төгөлдөр эхэлж байна. Энэхүү наадамчин олон та бүхэндээ ийхүү энэхүү баяр наадмыг нээж өгөх гэлнө хэмээн нохоо жилтнүүдийн тэргүүн малчин Цэвмэт тэнийг тайсна өрн залъя. Аа самбасхан уу тав ихэнд энэ өдрийн мэд хэрэгя. Тав ихэн Оршаан тогийн жил болгон уламжил зохион байгуулагддаг Дэлхийн баярыг нээсэн гэдэг таахын наадмаа сайхан нуртаараа таахын наадаараа. Аа энэ жилийн овоо тагдаг бол яг нохоо жилтэнүүдийн овоо тагдаг 11-р жилдээ тагч яваа Түргэн сумын Оршаан тогийн одоо нохоо жилтний овоо тагдаг болж аавны 73 насаа зоогсныхаа хувьд Тав ихэндэн болон өнөөдөр хөлцөн өвснөний Оршаанд богийн энэ овоо тагдган дээр хөлцөн өвснөөр тэмдэн тав ихэндэн өрх өхтөн болон тав ихэндэн өөртийн сайн сайхан мөхний гүсэн ярая. Ингээш цааш нь одоо энэ уламжилт явдлыг бидний хоч юрн миний хоч юрн болон энэ Түргэн сумын Оршаан тогийн хоч юрн Монголын ард түмний уламжилт ёсыг олдохгүйгээр ёс зүйг цааш нь эргэлжүүлэн явахыг тав өгнөөс гүсэн яриаж байна. Гингэн дүү талд цөөрэтж ном сумын эсгэрээ салхи зүссэн бүхийн дэвэн наадмын талбайг эзгэнсэн дэлхий данцсан Монгол наадмаараа дэн чадаатай сайхан наадаараа. За ийхүү жил болгон уламжил болгон явагддаг нохоо жилтнүүдийн баяр наадмын үйл ажиллагааны хамгийн гол үйл ажиллагаа болдог төг өргөх хөдөлтийн ёслолын үйл ажиллагаа ийхүү эхлэхэд бэлэн болсон байна. Төг өргөх ёслолд өндөр настан жилтэн нэм сүрэн нохоо жилтнүүдийн тэргүүн Цэвмэт аймгийн аварга малчин Максар нарыг асрын өмнө хөрөн залж байна. Сумын хөндөлтөлийн дуу болох цас цагаан дэглийн дуунда энхүү төг өрх ёслыг хамтдаа бүгдээрээ хөндөтгөн хөрөн залж байна. Дэглийн цагаан уул соёлын төвийн хүчин дүүлэнгийн үеийн шавнар. Thank you.
эхлэж байна. Сумын сүлдүүд цас цагаан бэгдээ. Бүжигчид бүжиглэж байна. Бүгэр нүх ёслод оролцож байгаа өндөр настайгаа Емс өрөнө өндөр настай аймгийн авраг малчин баяра. Та сүмэл зэг үзэгсэнд дэгли цагаан уулны үеийн үед дуурсагдан бодоготох үлгэрийн домогт бурхан уулны цас ту цагаан нэг дээ Албуурлу тэр үнтэй Нэгли цагаан уулны Эдн шүдих аумин тас Хавцолу дунда харигатах Хатам дэлгэр морин голми хамгаас дутан сэтгэлд бодоготох хам түргэний улс минь утаах Бусд мөнгөн холомын мөнх ариун шинтэй дэдгэр морин голмын Амба самх эжимин та гэдэх холбо уянгот гол уулми хонгор мутг санагдам бодоготох харжил зовм зологох учиртай аюм уян уулми Савонд шингэстэ Тодиго уйхан болми Унда өргөх авэч хоёрми Цаст цагаан нэг дээ Цагаан нэг цагаан уулми эдгэн шүтих ав уулу За аймгийн залан хоёр тамар жаргал аймгийн гарцыг олж нэмтэй ботхоо аймгийн ачин нэмэлттэй мөнхөрдөн аймгийн ачин нэм самбуутай мөнхөр Сүмэн зам амгалан таарлах дараа дөрж сүмэн зам нэмдэрж таарлах тэргэл гараараа тэргэл Сүмэн арт ханд төртөө гадуур хүрчээсэн гараараа За
санхил хөндлөн санхил өсөн уяачтай зориулж, наадын насны барьдтай зориулж, наадчин нэг байх хөндлөн зориулж, санхил хөндлөн хэрэгдэх ус санхилан дэн чанцар байх хөндлөн хөө. Шинэ хөндлөн тал. Уртас түнэн батүй байжаара, уртас түнэн батүй. Сэгсрэн гэнжи үлчгий амтлэгэ. За, болсыгэ бэдэгчэгэ, бацаачэ, бацаачэгэ. Сонгслан гэнэ үжи амтал байхан дээхүй шинэ үнэхэ дээхэ талбиасын өлгэн гэнэ. Заусангий түргүн сөрүн гэрээд сонгын гарцан төгсөө байдаа. Засуу дараасан дөвн дөв саргалч ирлээ. Таймгийн ачимбат тулгалын үсэр зүлөөг батарид нэр хоёр дөвдө. Замана зам ачимбат дөвдөөгөө үсэд. Засуу дөвдө бүхийн мадгаг яа. За, өтхөнгөө даваны хайжанг даваара. Батарид даваны хайжанг даваара. Замгийн гарцаг болж ирэн өрөөд зүлөөгөө төтлээ. За жаргал сайхан болоод түн биер жижиг болоод түн ялдах тавар элдэтэ. Ар дөнгөн сүгдэн гэрэл бүр 96 жилийн гол хоёр наадамдан. Хоёр удаач дөрвөн даваад дөрвөн даваа тавын даваа найгийн гарцаг бол жинэн дэвдэг жаргалсан байгаа. Төсөөл гараа. Яварын дээр фонорсон сумын зам сарангууд Он сангийн дав сумын гэрээ сумын зам сарын годом сангийн түргэн сумын гэрээ сумын гарцаг төгсөө талаартар сэмбэрэлдэж байна. Бүрд дэнэ талбарын зүүн мөржахад сангийн түргэн сумын гэрээ сумын зам баттуудгийн мөнгөрж сумын гарцаг эмхтэр талаартар сэмбэрэлдэж байна. Гэмдэд мөнгөрж байгаа даа. Он сангийн төргөн сумын гэрээ тагсах дөрөвдүгээр сургуулийн багш тасралж байгаа гарцан бомбагийн балжинын зөвлөгч жаргал сайхнаар хоёр давда. Он сангийн төргөн сумын гэрээт сумын зан баттуудгийн мэмбержис сумын гарц энгтөрөөр хоёр давда. За жаргал сайхан энгтөр нар үлч давны хашиг давра. За сумын зам сарын зам сумын гарцаг багсанаар санджигд усны өртөлгөрө барьцаа байда. Цэнгэр дэбо цэнгэр шалг таарын дэж байгаа хөл сангийн дав сумын гэрээ сумын зам сарын зам ба сарын мото Уган дэбо цэнгэр шалг таарын дэж байгаа бүх сангийн дөрвөн сумын гэрээ сумын гарцаг багсаа. Заанын сумын зам бүрэн сангаа бүх мөнгө тогтцоо барьцаа байгаа хөл авсан байна.
Олон жил одоо Төргөн сумын хан баяр наадамд амжилттай сайн бэрэлдэж байгаа Төргөн сумын хан баяр наадамд хоёр төрөлсөн энэ бүхэл сумын жан Төрөөсөнгө. Баяр наадмын үеэр жилэн тохиож байгаа аав ээж ахトゥудээ өр хөөхөд ачцээ нарын хүндэтгэл үзүүлж урт насалж удаан жаргахын ёрол өргөдөг байна. Сургаалтай байж аль гомтой бодраж байгаа бин гişгийгтэн өргөж урт насалж удаан жаргахын үлцэд өмөрдгийг өрөөж Усаймгийн Төргөн сумын Аршаанд багийн нохоо жигтэнүүдээс энхүү хүндэт өргөмжлөлийг дурсгаа. Үеийн бин гişгийгтэн дэлгэрэх болтугай. Өвсөнэг Төргөн сумын нохоо жигтэн 2018 он гэжээ. Ахмад настан ноён Нэмсэрэн баныг чангалахыг хүрч байна. Хүндэт өргөмжлөл. Хүндэт нохоор гээч чулуун танаа. Ирээдүйн хуучныхаа сайн сайхан улс орныхаа хүчит сэтгэлдээ дүүдөө залуу нас халуун сэтгэлээ зориулан уухгүй хөдөлмөрлөж нутгийн замналныхаа итгэлийг хүлээж хандаа халамжтай үр хөвгдтэй ачлал сургаалтай байж гал голомтой бадраж яваа буян гişгийгтэн өргөж урт насалж удаан жаргахын үлзий дэмбэрлийг өрөөж Өвс аймгийн Төргөн сумын Аршаанд багийн нохой жилтэнүүдээс энхүү хүндэт өргөмжлөлийг дурсгаа. Үеийн буян гişгийгтэн дэлгэрэх болтугай Өвс аймаг Төргөн сум нохой жилтэн 2018 он гэжээ. За энхүү наадмын зохион байгуулж байгаа нохой жилтэнүүд мэн үеийн үеийн наадмынхаа хамгийн өндөр настан жилтэнүүдээс хамгийн өндөр насныг шагнаж өргөмшүүлдэг улам жилтэн үлээ. Ийхүү энэ хөнхүү сайхан нэг хөвтэй шагналаар өндөр настан Нэмсүрэн чулуун нэгч маань шагнагдаж байна. Та бүхэнд ачаарал ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн ярая. Сайн байна уу? Энэ Төргөн сумын Аршаанд багийн
Тухайн жилтний өдрлөг төрөлтнөөс нь олон тавигдтай. Сайн сайхны хүсэн яриа юу? Ингээд бид 73 настай ээжийнхээ тухайн жилтний баярт төрөлтсөн нэрч ээжтэй нь өрхөөхтөн зүгээс хүндэтгэл үзүүлэхийг хүсэж байна. Өндөр настай, нэмсүр настай, эрүүдийн амжилт, сайн сайхан бүхнийг өрх хүүхдэд байсан хүсэж хүндэтгэлийн мөрийг гаргаж байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр нохой жилд 49-ийнхээ жилийг тэмдэглэж байгаа ээж аав хоёртой өөр хүүхэд бол начтай нараас нь энэхүү хүндэтгэлийг үзүүлж байна. Та бүхэндээ урд удаан насалж биднийхээ дэргэд үргэлж одоо аз жаргалтай байгаарэ гэж хүсэж байна. Ахин хүүгэн нарийн жилаас ихөө сэтгэлийн мэдлэг хүндэж гэлийн үйлэждгаа явагдаж байна. Бүл дээрээ дахин адуур мэдэг хүсдээр артын дуудагчтай байр хүргээ. Хайстыг мэндэрэн бас жаргад эрүүлдийг сайн сайхан бүлгийг үсэ ерөө. Дайнг шарууд эштэй үр хүүхдүүд нь бас сэтгэлийн бүлгийг гардуулж эрүүлдийг аз жаргал сайн сайхан бүхнийг үсэ ерөөж үргэж бидэндээ өмөхтө шүгүүлж яваарай хэмээ. Сайхан эрүүлдийг өргөн дэвшүүлж байна хүлээн авна. Thank you.
Сүмбэтийн танилцуулъя. Олон саймгийн Төргөн Сумингэрэ таймгийн заман 2 бүх хэмбэрэлдэний гүрвийн даванд Ус саймгийн Давс Сумингэрэ Сумин зам Сарын хотыг. Олон саймгийн Төргөн Сумингэрэ таймгийн Гарцаг Балжинын бүх хэмбэрэлдэний гүрвийн даванд Олон саймгийн Төргөн Сумингэрэ залуу уян гисхийг. Олон саймгийн Төргөн Сумингэрэ таймгийн очин Нэмөчр бүх хэмбэрэлдэний гүрвийн даванд Ус саймгийн Төргөн Сумингэрэ Сумин зам Нимдоржиг амлаж энэ даванд Олон саймгийн Төргөн Сумингэрэ аймгийн очин Имсон бол сангийн түргэн сумингэрэ суминзам хүрүү санганара түнэн бэр таралда. Гүрвэн дэвэ кэлдэ. Сүйн тадын түргэн магнадуу сангийн түргэн сумингэрэ таймгийн зам зэрэнчимдэдан хоэр варун тадын түргэн магнадуу сангийн түргэн сумингэрэ таймгийн гарсан бүйбагийн байлчинэм нара магнадуу сүгүчэд бүхэн баралдэнэ. Гүрвэн дэвэ Сан гарцгана чиг бодомлож авсан бүхчүүдтэйгэн барилтаар дүн дэвсэр гарч ирдэ. Замана аршан түргээдэн хөдөлмөрчд ар дэргэд ололо жилийн жилтэн овчгийн ха оо тагсаг баяр наадмыг дулуун сарын гурван долоод хийж хэвшэд байгаа. Өдөөгөө 11 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байна. За багшча хоёр бүх хэмбрэлдэний гурвын даваанд тулсан за нэм очир мачин сэнжигний мэрцэн дээрээс тахим дижитал эдвэхийн гүцэгэд авлаа. Олон саймгийн Төргөн Сумингэрэ таймгийн очин нэм очир гурв давлаа. За олон саймгийн Төргөн Сумингэрэ таймгийн гарцаг болжинэм залуук бүрийн гишгээр Гурудууда Тэгэдэгдэ Зоу Саймгийн Төргөн Сумингэрэ Таймгийн Заман Хоёр Олон Саймгийн Дав Сумингэрэ Сумин Зан Сарын Удаар Гурудаж Икшөвгийн Дөрв Шал Гаршалттай Эсэх Чаргадын Нандарма Танар Гавшну Сүхтөлгийн Мэнгүйр Аршадагийн Дэргэл Сүхтөлгийн Мэнгүйр Жил Арж Нохай Жил Тэнгийн Хабайрыг Энэ Жил Зохион байгуулж гардан зохион байгуулж байгаа хоёр хүндэд дээнараас Батчаргал ярилт ган зэрэг нараас хүнд итгэл үзүүлж байна. Ган зэрэгчдээ за мөнхертэн давлаа. Ган зэрэгчдээ наасаа гардан ган зэрэгч хүн бол давлаа. За дамбдөржийн төвшин бол давлаа. За басан хүм баяр давлаа. За засуудын хоёр бүхий голдуудаараа хоёр бүхий за басцад хөтгдөө за ган хуйгийн тэргэл давлаа
цаад цагаамсаад агараа хүмүүс ээ. Давшин хүмүүс. Өчлөлт гисхтэй гараа. За за маш хүмүүс бүдэг цаачил. Нэг дамбуурчин батцад тавда. За батцад дугаад ирээд. Тэрэн дээрээс очоод цаг амсараа. За батгу харцгада дараад авсан тэргэл дараад дараад авлаа. Нэг. За батчин дамар жаргалтай үйдэн сэнж гэлгэснээр цэнд хүрээд цаа. За мэн ахта хоёр нэг нь сугалсан байна. За. За аав нь тэр дээргээ том хайна гэж хэлсэн юмстал том хайна. За унсан дэж даваны хашагдаа ора. Хөт аа унсан машаа даваны хашагдаа. За мөн гүрдэн шагдаа ора. За мөн гүрдэн жоохон уух тавших. За гаагүй удаараа чи дахиад барьж. За амар жаргал давж батсан дундаа. Амар жаргалдаа түгэн дээр. А манаас нэгэд бүхний бүгд сайхан халуун ганда таштар манай бүхийн тайлбарлах шаардлагатай нөө ястэн найзаа даяар бүргэ. За яачтай бүрдээр өдрөө яартай. Хайргийн тадмартай яартай өдрөө. Цэлж дутгад бэлэн болсон байна. За батчууд авлаа. Яр тороно. За задуу хөтлөх ордон гар мэ. За задуу хөтлөн баяр даа. За түн насны төрүүлж батгүй зүрлээ. Түн баяр 8-аас 12 насны 16 гүнхтэн баярдан цохон байгуулагдсан байгаа. Агаан насны ярны нөхцөл шинж тусдын мэдрэлийн атар цодгийн дуудууд аргийн тавийн өгдөн өвсөмгийн дүрдэн сумын аамгийн атар туяа цодхон баатрын ганцан хоёр тал өвсөмгийн дүрдэн сумын эрдэн хархан багийн аамгийн атар туяа цодхон гэдэг зэрд хуруд өвсөмгийн баян хархан багийн уяа шин гэдэг тэр Өршөрийн түн баярын гастрын гүрүүдэн дөргөн сумын ардын архан багийн уяач баасан жамын гүдэн хөрвдөөн дөргөн сумын аршан дүргэдэн уяач бандын хонгор хавдан дөргөн сумын аршан дүргэдэн сумын ардыр туяц дүрдсан дүйн бор эдгээр хурдан гүдрүүдэн хоон сайхан чиккан сөл бүлзүүдэн гүдэд төрүйн харнаддан дар бүлзүүдэн гүдэд Тудан сайхан заган хөтөл зүүдэн нүдэ төрөг сайхан биян голлол зүүдэн нүдэ Тудан сайхан чикка сөлбөл зүүдэн дөбрөг харнаддан дөрбөл зүүдэн нүдэ Зана сүмдра дэрдэг үллүм хана дагда дэрдэг Бөрін кэл чондон дүддэр дүддэй бүргөш шоуын бүчгэд дүддэй Хартха чондон дагдэр дүддэй
харин даасан дөрөгддөггүй тодомогно тургын жолоо хүмбийн жигүр худан энэ доос түмэн нөхөлгүүдэн нанүлээ Баян хайрхан багийн оршин бүгэн батчин батчин ахмад байж байгаа маань олтон мэдээл өргөмжлөл мөнгө шиг 80 мянган төгрөгөөр шагнан нэр өшөөж байгаа маань аа дээ дах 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 шиг зэрэгчлээ өрчлөг Зөв энэ зөвхөн байгаль шүү дээ. Аягцсан үеийн шагналыг өнөртөл нэгэд өгч байна. За багны шагналыг аа хөтөө удаагаа. Зөв хөтөл даагийн шагналыг За зөвхөн байгуулагч найдад хэлээд. За. За дарагны шагналын 37 жилдээ. Нохотой 25-ны 37-ны 3, 25-ны 2 Жилтгүүд нь одоо шагналыг авсардуулж байна. Зөв байлгүйгээ манай наадамч нар нөхөдрийн хин сайхан Аршад Агийн нохой жилтний хуульчгийн тагтгын баяр наадам айрагдсан байга. Ахын сайн бид талбайгаа тайран явж байна. Шагнал нөхөмшөл аваад. За энэ нэг мэдээлэл өгсөн байна шүү аваарай. За зөвхөн байгуулагч цагаан гараад итгэлд одоо ихнесдээ татмар. Энээр хэрэгдэх Монгол улс Бэлгийн тандын арван дугаар ярны шаргачин нохоо жидгүй чинээва тагсах баяр наад бэ. Ихэл басты эргэн нөө төгсөн шандас түрдэн гүлгүүдийн алдар цолын дууд бол эргэн тавыдаг эрэгдэн улс аймгийн түргэн сумын арбан хархан багийн уя чандахтхын саарал эргэн тавыйн хоёртын улс аймгийн сагил сумын аймгийн алдар дуяч цээсрэнгийн гэр эргэн тавыйн гуруудын улс аймгийн сагил сумын Өндөр мөдөн багийн мат очрын алзан Аргийн тавын дөрөвтөн Улс аймгийн сагын сумын дөржагийн надаг Аргийн тавтан улс аймгийн дөргөн сумын баян Архан багийн уяч Анх хоёрын улаан Өдгөр хүрдэн бүлгүүдэн Өдөөн жинсэн үтмүүдэн Ар хоёрын зарнуудэн Арчтай өлчингаан жангалаа Үтсэн дүмбүү сарын шагшуудын махтүү бадыд бүй шүүшан дарүүд гад Үлэн тана сүндра дэрдэг үллүм хана нэгдэ дэрдэг Уарин кэсүл дүнду дэрдэг үрдэг үргүй сүүнд хүчэг дэдэггүй Хавтхэн чүндүн хаттар дэдэггүй харин насын варэг дэдэггүй Төдүмагна тургүн жолдо хүнгэн жүгүр хүнгэн дэс
Туман да күлгөнүн энүдө. Ойын дурчын дуу. Орын гэрүүдээс айргийн тав дэрсэн тав барин дуу. Өргөн жилэл алтсын градын мөнгөн байгаар шагнэж байна. Заман улсын тав хөвгт мэн 10 мөнгөн төргөөр өрөөшүүлж байгаа. За наадамчин болон байна. Ой гих хэрвэл аз жаргал хэрвэл хамгийн сайн сайхан бүхний хөсөнгөрөөж халуун алга тасдар хоёр хөргийа. Энэхүү арши түргээдийн жилтэнгийн баярыг ивэн дэлгэж уралцаж байгаа. Хоёр одоо бас баярлаж тадарсхлаан илэрхийлж алга таш яа гэж тав ихнес гүсэж байна. Цагаан цохом агнышдар хөвгтэн барилдааны хүүг битчээр цаяа байгаа шүү. Төм баяр төрөл батгүй зүрлсэн тэрүүгээ бичээд бидэж байгаарай. Баяр төрнө. Аян дэлгэрийн болдоо. Үйлчлэл төр яар төрнө. За хүнчин болдоо үйлчлэл төр яар төрнө. Хүнчин болдоо үйлчлэл төр яар төрнө. Зурга таарна гэчээ. Заан хоёр засаг дуудлаа. Баруун гэрсэнд авсан байна. Зав сангийн төргийн сумын гэрээ тамгийн зам сэрин жилдэнэн хоёр айгийн очин нэг уучраар тавдавч энэ хүмүүс надвин үйл ажиллагааны хүчтэй хин мөрөлдөнд өйдөв жирэдлгүйгээр төрүүлдээ. Зайнгийн зам ан хоёр төрүүлдээ. За голди наран зүг хүмүүсээр ялцсан уу? Наран зүг хүмүүсээр ялцсан уу? Голди наран зүг хүмүүсээр ялцсан уу? Нас жаргал хэрвэлийг сайн сайхан бүхнийг хүсээрээ зохион байгуулж өгч төгс. Баяр хүргэе надчтай. За дараа жил одоо алтан гүйдэл одоо дараа жил хийхээр түгэн гард зоола. Хос хос хос. Ашиг багийн нэгжилт дээрээ гоолч гэн хаотогт ойн надмын үйлдэлтэй хүн өсгөл төгөл өндөрлөж байна. Өнөөдрийн зөвхөн байгасан зөвхөн байгалагч тагаа иргэргийн байжидын гоолчд төртөө энэ сайхан байна надгаа өсгөл төгөл төр сайхан бүтэлхийг өрөөлд нь яа ингээд баярлалаа багач та баярлалаа баярлалаа. Агавэл чинэ баяр дурлж төрөлтөд маш их баяр тань. Хэдэн бүх барилдсан байна вэ? 16. 16 бүх барилдсанаас ч ихсэн үү, тий? Өмнө ямар нэг тэмцээн уралдаанд оролцчихсан? Оролцчихсан. Ямар уралдаанд оролцсон? Сумынхаа баяр 2 залжсэн. 2 залжсэн үү, тий? За, цаашдаа одоо бүхийнх нь спортод амжилт хүсье за. За, баярлалаа. Ийхүү баяр наадмын үеэр 3 насны морь уралдаж Өсвөрийн болон насанд хүрэгчдийн ангиллаар бүх байвлдаж, нутгийн олон түмэн дэлгэр талдаа дэмж удаад сайхан наадлаа.